LOL гэж юу гэсэн үг вэ? Тэгэхгүй миний ойлгож байгаа lot of love гэж юм болоо. Тий. LOL гэж юу гэсэн үг вэ? Юм биччихэл одоо хүмүүст одоо ямар нэг юм биччихэл тэрнийхээ ард наригсан маягаар тийм их LOL гэж үг бичдэг юм. LOL гэж юу гэсэн үг вэ? Би бол яг хөө тийм гайхшрал майхшрал ч юм уу гайхсан юм аа тэгдэг юм шиг санагдчих ш надад. Яг тэд товчлсон л үг юм шиг байлээ. Яг ямар утгатайг нь сайн мэдэхгүй л юм. LOL гэж юу гэсэн үг вэ? За Facebook-ээр маш их явдаг. Гэхдээ би яг түүнийг ойлгодгоо. Үннээ хэлээ. LOL гэдэг нь надад нэг зүйлийг бас магадгүй шөөмжилсэн альсгүй л магадгүй жоохон таалагдаагүй зүйл дээрээ LOL гэсэн хүмүүс байдаг гэж би ойлгоно. Тэгээ баг магадгүй товчлсон үг байхаа. Түүнийг их бодохын ч нэ ч тийм бодъё гэсэн ч бодол орж ирж байгаагүй юм байна. Бодохын ч нэ ч тийм бодъё гэсэн ч бодол орж ирж байгаагүй юм байна. LOL гэж юу гэсэн үг вэ? LOL гэж юу? Би одоо тэгж л ойлгодог ш. Lot of loud гэдэг амар хинээж байгаа гэж ойлгодог ш. Тэгэхгүй би тэгж бичдэггүй болохоор сайн мэдэхгүй. Хүмүүс тэгж бичдэг ш. LOL гэсэн яг тэр үйлдэлийг нөө үзүүлж болох уу? Үзүүлж болох уу? Ингээд. Ингээд. LOL гэж юу гэсэн үг вэ? Хошигнол юм шүү. LOL гэж юу гэсэн үг вэ? Жаргалтай хөөртэй баяр хөөрч хайш. Тиймэрхүү утгатай л үг. LOL гэж юу гэсэн үг вэ? А сайн мэдэхгүй өнөө тэр Facebook мөх ашигладаг болохоор сайн мэдэхгүй өнөө. LOL гэж юу гэсэн үг вэ? А тоглосон юм а тий одоо юу гэсэн ч үг би тэгж л ойлгодог шүү дээ. Нэг бол нэг тийм яах гэдэг нь мэддэхгүй алцар тий. КК ХХМ гэж хаа гэсэн дээр ч юм санагддаг шүү дээ. КК ХХМ гэж хаа гэсэн дээр ч юм санагддаг шүү дээ. Та эрүүл зүйлгэд онж исэн үү? Онж исэн. Эрүүл зүйлгэд хамгийн сүүлд хэзээ онсон бэ? Сая энэ 101 энэ 101 хөдөө очиод нэг онсон. Сая энэ 101 энэ 101 хөдөө очиод. Та эрүүл зүйлгэд онж исэн үү? Онж исэн. Эрүүл зүйлгэд хамгийн сүүлд хэзээ онсон бэ? За түрүү жил. Та эрүүл зүйлгэд онж исэн үү? Аа зөндөө онж исэн. Эрүүл зүйлгэд хамгийн сүүлд хэзээ онсон бэ? Түрүүчийн 7 хоногт. Хамгийн сүүлд түрүүчийн 7 хоногт. Та эрүүл зүйлгэд онж исэн үү? 100 хонсон Өвөр хангай аймгийн Уянга сумд очиж онж исэн. Та эрүүл зүйлгэд онж исэн үү? Онж исэн. Эрүүл зүйлгэд хамгийн сүүлд хэзээ онсон бэ? Нилээ одоо бацхан багтаал байдаг шүү дээ. Жог багтаал ондог байсан шүү дээ. Нилээ одоо бацхан багтаал байдаг шүү дээ. Жог багтаал ондог байсан шүү дээ. Та эрүүл зүйлгэд онж исэн үү? Өндөр тонж исэн. Эрүүл зүйлгэд хамгийн сүүлд хэзээ онсон бэ? Хамгийн сүүлд 7 хоног өмнө онсон шүү. Эрүүл зүйлгэд оноход танд тухтай байдаг уу? Гэлээ дулаахан байт юм лөө. Эрүүл зүйлгэд оноход танд тухтай байдаг уу? Тэгэл тухайн байдлаасаа л болдог байх та. Та эрүүл зүйлгэд онж исэн үү? Онлгүй яд юм. Чи юу асууад аа? Онлгүй яд юм. Чи юу асууад аа? Чи хинтээ адилхан бэ? Санта Клаус. Санта Клаус. Багийн найз чинь хэн бэ? Барак Обама. Анхны хайр чинь хэн бэ? Цасангаа. Найз бүсгүй чинь хэн бэ? Оюун гişүн. Арал руу хинтээ цуг явах вэ? Фиона. Мөрөөдлийн залуу. Гринч. Мөрөөдлийн залуу. Гринч.